Цагийн тооны өмнө бодсон аахгүй талархал гэж юу юм те бид нар талархал гэдэг зүйлийг гаран дээрээ бариад мэдэрч чадахгүй ингээд амандаа гэдэг идэж чадахгүй те үнэрлэж чадахгүй тэгж бодохоор талархал гэдэг зүйлийг бодит зүйл ч юм шиг хий хоосон ч юм шиг те гэхдээ яг хүний зүрх сэтгэл дотор ороод яаж ажилтгийг харахаар үнэн ч юм шиг тэгээд би яг зүгээр талархал гэдэг зүйлийг амьдралдаа оруулж ирээд яг юу ойлгосон тэгээ талархал гэдэг зүйл ямар хүчтэй гэдгийг ойлгосон талаараа ингээд та нартай ярьж өгөхөд энэ цуужин. За бидний ингээд бие биентэй холбогддог ийм том асуудал байт юм санагддаг байхгүй. Тэр нь яг юу вэ гэхээр бид нар яг талархал гэдэг зүйлийг заримдаа мартчихдаг. Ер нь ингээд талархаж чаддаггүй те байгаа амьдралдаа ингээд энэ нийгэм рүү уусаад ингээд энэ нийгмийн зүйлтэй ингээ холилдоод бид нэр талархал гэдэг зүйл ямар хүчтэй гэдгийг заримдаа ингээд огт тас мартчихсан юм санагддаг байхгүй юу? Одоо жишээлбэл ингээд бидний амьдралд яг бодоод үзэхээр ингээд бүх зүйл байгаа шүү дээ. За бүх гэж хэлэх нь ингээд айгу буруу ахaltaа одоо ингээд бидний хүн болгон ингээд юм одоо Rolls Royce авахгүй те дансандаа ингээд хэдэн тэрбум доллар байхгүй юм хувийн арал, хувийн яах, тэ таван давхар хаус байхгүй ч гэсэн бид нэрт ингээд тэр зүйл рүү хүрч чадах эрүүл мэнд байгаа ингээд хайртай хүмүүс хажууд байна те. Одоо зүгээр наад захандаа ингээд юм унтах ор байна, амьдрах гэр байна. Дайн болоогүй улсад амьдарч чинь те их тайван тийм улсад амьдарч чинь ингээд одоо маш олон хүмүүсийн мөрөөдөж явдаг зүйл биднэрт байсаар байтал бид нар ингээд зогсоод тэрэндээ талархахаас илүү харин ч ингээд одоо юу гэх юм бэ шунлаа сонсоод өөрийгөө ингээд улам ингээд зовоогоод өөрийгөө дотроосоо ингээд хоосруулад амьдраад байд юм шиг санагддаг байхгүй юу. Тэгээд миний зүгээр хувийн бодлоор тэрний гол асуудал нь яг юу вэ гэхээр одоо ингээд гол буруутны гаргаж ирэх гэдэг шүү дээ. Одоо гол ч гэж ингээд одоо юу юм бэ? Тэг гол буруутнуудын нэгийг гаргаж ирэх гэдэг шүү дээ. Тэр нь юу вэ гэхээр сошиал медиа. Мэдээж сошиал медиа. Instagram, TikTok, Facebook тэ бүх зүйл. Одоо жишээлбэл ингээд Instagram зүгээр ороод 20 минут ингээд рилс үзээд явхаар тэнд бол ингээд зовж байгаа хүн алга тэ. За зовж байгаа чаашин одоо ингээд юм баг бүгдээрээ юм төгс царайтай, бүгдээрээ төгс юм биетэй, төгс амьдралтай тий бүр ингээд бүх юм төгс байгаад байгаа хгүй. Тэгэхээр бид нар ингээд тэр зүйлийг тэгээд бид нар тэр зүйлийг хараад яа миний амьдрал энэ зүйл байхгүй штэ. Яа би яагаад ийм юм бэ те? Яагаад би ийм одоо миний яагаад хөл гар юм бэ? Яагаад миний нүд хамар юм бэ ч юм уу те? Эсвэл яагаад би ийм газар амьдардаг юм бэ? Яагаад ер нь би яатсан хүн юм бэ гэж ингээл дотроо бодоод эхэлдэг штэ. Тэгээ би бүр сая хэд хоногийн өмнө нэг юм рилс харсан аахгүй юу? Тэрийг уншаад бүр ваа гэд нэг ингээд бараг тарих ингээд дэлбэрсэн юм санагсан аахгүй бүр ингээд би амар ухаарсан юм шиг ойлгосон юм шиг заяа амар юм гайхалтай жишээ байгаа аахгүй яг энэ сэдвтэй холбоотой. Тэр жишээ нь юу вэ гэхээр одоо Christianity-д хамгийн ихний хүмүүс Адам Ев хоёр байсан гэж итгэдэг шүү дээ. Тэгээ зөвхөн энэ түүхийг Christian хүмүүс гэлтгүй бараг бүх хүмүүс мэддэг тийм. Одоо дэлхийн хамгийн ихний хоёр хүн Адам Ев хоёр байсан. Тэгээ бурхан тэр цэцэрлэг дотор ингээд тэр хоёрт бүр амьдралд нь бүх хэрэгтэй, гайхалтай бүх зүйлийг өгсөн. Даанч гэхдээ нэг модноос бити идэрэ гэж гуйсан тийм. Нэг модны ингээд жимсийг бити идэрэ гэж гуйхад чөтгөр гарч ирээд яалаа тийм. Ингээд тэр хоёрыг temptation руу унгаад чадсан. Тэгээд яг яагаад энэ зүйлийг яг жишээ болгож аваа гэхээр одоогийн нийгэмд чөтгөр бас яг л тэгж ажилтдаг байхгүй юу? За чөтгөр гэж ярьж байгаа ч гэсэн одоо энэ нэршилчин өөрөө айгүй олон нэршилд ор явдсан шүү дээ. Маа нийгэмд одоо ингээ муухай, нэрэг, чөтгөр, шулмас одоо ингээ юу гэдэг юм маш олон ингээ нэршил байгаа ч гэсэн бид нар мэдээж хороод л сайн юм гэж байгаа, муу юм гэж байгаа гэдэг мэднэ. Тэгээ би бол энэ бичлэг дээр чөтгөр гээл ярьчээ. Тэгээд яг өөрөө ингээд мэддгээр л ярьчээ. Тэгээд ямар ч тач одоогийн нийгэмд яг чөтгөр яг л тэгж ажилтдаг гэж байгаа байхгүй. Адам Ев хоёртай ажилласан шиг. Одоо жишээлбэл Адам Ев хоёр чөтгөр ингээ гаран дээрээ бариад, алимыг бариад маа ид. Тэгээд амруу чихээгүй штэ. Тэр чөтгөр зүгээр ингээд үгээр тоглолт хийгээд тэр хоёрын сэтгэл зүрхээр нь ингээд тоглолт хийгээд үйлдэл хийх сонголтыг
ингээд сонголт руу тэр хоёрыг аваачсан гэж үзэж олно шүү дээ бид нар. Тэгээ чөтгөр одоо яг тэгдэг гэж байгаа байхгүй бидний харцыг ингээд бидний амьдралд байгаа зүйл дээр төвлөрүүлэхгүй яг ингээд байхгүй зүйл рүү төвлөрүүлдэг. Одоо ингээд харцыг ингээд өөр зүйл рүү чиглүүлчихдэг гэж байгаа байхгүй. Одоо жишээлбэл чөтгөр ингээд одоо ингээд чиний ингээд тайрах толгой зүрх доторч ороод чамд тийм юм байхгүй штэ. Чи юу бодож ийн одоо ч юм уу те эсвэл чи тэр хүнийг хардаа тэр хүнд тийм юм байна. Чамд тийм юм байхгүй штэ. Эсвэл чинийх юм хуучирсан штэ. Эсвэл одоо ингээд чи ийм арчаагүй юм байна штэ ч юм уу. Нэг тиймэрхүү ингээд яг чиний өмнөөс шийдвэр гаргадгүй ч гэсэн чамайг буруу шийдвэр, буруу сонголт хийх зүйл рүү чи ингээд тусалж өгдөг. Одоо ингээд чиглүүлдэг. Чиний харцыг ингээд шал буруу газар л аваачдаг гэж үздэг байхгүй юу? Тийм болох нь одоо энэ жишээ бүр үнэхээр таалагдсан. Одоо ингээд тэр чинь бүр ингээд бүр хар мянган жилийн өмнө болсон зүйл байгаа шүү дээ. Адам Ив хоёртой холбоотой түүхтэй. Гэтэл одоо ч гэсэн ингээд чөтгөр яг л нэгin хэвийн л ажиллаж байгаа. Яг л тэр үед ажиллаж байсан шиг одоо ч гэсэн яг л тэгж ажиллаж байгаа. Бидний тарих руу ороод бидний харцыг бидний байхгүй зүйл рүү төвлөрүүлээд фокуслуулад чамд юм байхгүй гэдэг зүйл ингэж хэлж бидний тарих руу орж ирснээр бид нэр тэрийг сонсоод буруу үйлдэл хийгээ те яг л яв ингээд болохгүй альмыг тастаж аваад идсэн шиг бид нар ч гэсэн одоо ч гэсэн яг тиймэрхүү үйлдэлүүд хийсээр л байгаа гэж би бол тэр жишээтэй санал нэг байгаа. Тэгээд Instagram сая ярьсан шүү дээ, тэгээ хайлт сошиал медиа. Гэхдээ бид нэр ингээд Insta ордог ч гэсэн заримдаа ингээд нэг иймэрхүү бичлэг гарч ирдэ шүү дээ. Ингээд айгүй хэцүү улсад амьдаршаа хүүхдүүдийн талаар ч юм уу эсвэл ингээд гар хүлгүй болсон хүмүүсийн талаар эсвэл ингээд идэх хоолгүй байгаа хүүхдүүдийн талаар бичлэг гарч ирдэг. Бид нэр тэгээ хамгийн гол за бид нар гэж би бас бүх хүмүүсийн өмнөөс тэгж ярих нь буруу ах л та. За өөрийнхөө яг талаас ярьчих. Би тийм бичлэг үзээд яа эхний бол ингээд 5 минут үзснийхаа дараа ч юм уу дээсэд үзэж явах тэр үедээ бол би ингээд ойлгож байгаа вау би ямар азтай юм бэ би ингээд одоо ийм гайхалтай амьдралыг амьдарч байна шүү дээ. Одоо ингээд энэ бичлэгээр гарч байгаа хүүхдүүдэд идэх хоол байх байхад би зүгээр л галтаагаар руу яваад хөргөчнөөс ингээд хоол гаргаж ирж идэж болох тийм ингээд ийм азтай байна шүү дээ гэж үздэг хэрнээ 5 минутын дараа тэр 5 минут болчоод ингээд 10 минутын дараа зүгээр л мартчихдаг. Үдснэр ийсээ мартаад би яг амьдралдаа яаж талархлаа те гэдгээ ч гэсэн ингээ мартчихж байгаа байхгүй юу. Биднэрт бол үнэхээр жинхнээсээ талархдаг үе байдаг. Бид нар гинт ингээл явж байгаа л гадаа те гэр оронгүй хүн харагчаал ивэдэ гэж бодоод гэхдээ би ингээд ямар азтай юм бэ те би энэ хүний оронд байж болох байсан штэ гэж бодоод ч юм уу талархдаг үе байдаг. Гэхдээ хамгийн гол нь тэр зүйл удаан үргэлжлэхгүй байгаа байхгүй юу. Зөвхөн хэдэн минут үргэлжлээл тэгэл өөр сэдв гарч ирэл мартчихж байгаа юм. Маргааш гэхэд зүгээр яг тийм тэгж бодсноо ч мартаал шал өөр юм бодож модоод эсэргээрээ нөгөө нэг надад энэ байхгүй штэ гэдэг тэр бусад урсгал руу орчиж байгаа байхгүй. Тэгээ хамгийн гол нь ингээ бид нэр яг тэр үедээ яг ухаарч байгаа штэ талархаад одоо ингээд би ямар азтай юм бэ гэж бодож байгаа юм фейк зүйл биш байхгүй юу. Одоо бид нар үнэхээр жинхнээсээ ухаарч байгаа. Бид нар үнэхээр жинхнээсээ талархаж байгаа. Ямар гайхалтай амьдрал байгаа нь ингээд талархаж байгаа тэр зүйл нь үнэн байхгүй юу. Худлаа бол биш. Гэхдээ бид нар зүгээр л амар юм хурдан ингээд тарих садараад байгаа байхгүй юу. Гол асуудал нь садараад бид нар хамгийн гол нь тэр зүйлээ дахиж өөрөө ингээд санаж гаргаж ирэхгүй те эсвэл ингээд үргэлж юм санаж явдаг зүйл биш болцсон байгаа нь л яг асуудал байгаа байхгүй бидний ингээ фокус амар өөр юм дээр байгаад байгаа нь асуудал байгаа. Танаас ингээ асуулт асууя заяа. Та нар ингээ амьдралдаа эмчгчүүр байгаа талархдаггүй. Миний амьдралд эмчгчүүр байна. Ямар гайхалтай юм бэ гэд үннээс хариулаарай. Яагаад тэгвэл ингээ надад эмчгчүүр байна. Ямар гоё юм бэ гэж бодоод талархаа явдаг хүн цөөхөн баггүй юу? Яагаад ийм ярьсан бэ гэхээр би ч өөрөө 2 дүүтэй. Тэгээ манай нэг дүү сайхан хэд хоногийн өмнө хутгаар ингээ юм хийж агаад гараад зүсээд тэгээд шүмэсэн тасраад хөрхий яг тэр өдрөө ингээ хаглаанд орсон байхгүй юу. Тэгээд би ч одоо ингээд өөрөө дүүгээсээ хоолоогоо болохоор аюу санаа зовоод тэгээд юм чинь яг юу гэсэн бэ гэсэн за яг шүмэсийн нэг холбочж байгаа юм. Гэхдээ яг ингээд хуруу болгон тижээлийн сууц гэж байд юм байна. Одоо тэр тижээлийн сууцанд тасарчвал хуруу өгчээд ингээд одоо нэгсэндээ хуруу харлаад тэр хурууг ингээд тастаж гэнэ ямар амир үгүй. Одоо ингээд тайварч авах хэрэг олно гэж байгаа байхгүй юу. Тэгээд тижээлийн суудсан зүгээр байгаасаа гэж найдаж байгаарэ гэж хэлсэн гэдгийг сонсоод би бүр ингээд дотор
айгүй хүнд болж ирсэн байхгүй. Тэгээд яг тэрийг сонсчоод би бодсон байхгүй. За ингээд бид нар яг хорвоод байгаа энэ хүмүүс надад ийм чигчүүрөө байна да гэж талархдаггүй тий. Яг үнэндээ цагаа толоод энэ чигчүүрөө нь асуудал болоод ингээд чигчүүрөөгаа алдах төхөөд ирсэн чинь ингээд чигчүүрөө ямар хэрэгтэй байсан юм бэ? Энэ жижигхэн хуруу ч гэсэн ингээд миний амьдралд ямар их үр ойлголцоо гүйцэгдэжсэн юм бэ те гэж боддоо шүү дээ. Тэрнтэй адилхан бид нар ч гэсэн ингээд заавал ингээд нэг юмаа алдчихэж амар ухаартай юм шиг санагддаг байхгүй. Одоо жишээлбэл амьдралд ч хажууд чи ингээд нэг хүн байжгаад чи тэр хүнийхээ хүнийгээ үнэлэхгүй үн цэнийг ингээд мэдэхгүй байсаар байтал нөгөө хүн чи алга болчоор ингээд бид нар явсныхан дараа эсвэл тосныхан дараа ингээд ямар үн цэнтэй хүн байсан бэ гэж ухаардаг ч юм уу те. Эсвэл жишээлбэл бидэд ямар нэгэн эд зүйл байж байгаа тэр зүйл нь байхгүй болсны дараа энэ зүйл надад амар үн цэнтэй байсан минь би талархах ёстой байж ч юм уу. Одоо жишээлбэл жоохон бахта би ингээ уцаа алга болгочвол яах миний утас минь байсан бол гэл ингээд яг алга болгосныхон дараа ямар хэрэгтэй зүйл байсан нь би яагаад ингээд талархдаггүй байсан бэ гэдгээ ингээд ухаарад гимшээ сууж байгаатай яг адилхан байхгүй. Энэ чихчүүр урууны түүх бол яг манай дүү энэ чихчүүр урууны түүх. Тэгэл би яг тэр одоо бол яг манай дүү зүгээр хурууны идэж байгаа. Гэхдээ би зүгээр бодсон байхгүй яг хороо дэлхийд хэдэн хүн ингээд чихчүүр уруу байгаадаа талархаж байгаа юм тий. Миний бодлоор цөөхөн л ах. Яг ийм асуудалд ороод ийм хаалгаанд ороод чичүүрм руу ингээд ийм асуудал болоод ирэх үед л бид нэр сандаг. Яг энэтэй адилхан бид нэр яг юмаа алдах төхөөд ирэхээрээ байхгүй болсныхан дараа ингээд энэ зүйл маш чухал ээжтэй гэж ухаардаг байхгүй юу? За одоо тийм бүүнөрө бичлэгийнхээ хамгийн гол хэсэг рүү оръё л та тий одоо ингээд та нар одоо бодож байгаа хэлтэй. За ингээд ойлгочлоо талархдаггүй юм байна. Тэгээ одоо яг яах ёстой юм бэ тий? Тэгээд яг гол зүйл нь юу вэ гэхээр бүүнөрөө талархал гэдэг зүйлийг мартахгүйгээр өдөр тутамдаа яг ийм хөвшмөл болох хэрэгтэй байхгүй юу? Одоо жишээлбэл зөндөө олон арга байгаа шүү дээ талархах. Одоо хүмүүс өглөө босоод ингээд journal дээрээ бичиж чинь те юунд талархаж байгаа 10 зүйл гэд би ч гэсэн өөрөө бичдэг байхгүй юу? Journal дээрээ миний талархаж байгаа 10 зүйл гэд тэр нь тэгээ заавал ингээд амар том зүйл байх алдгүй шүү дээ. Одоо том зүйлхээр гэр бүл те эрүүл мэнд гэд энэ зөвхөн том зүйлүүд ш зүгээр жижиг зүйлүүд ч гэсэн байж болно. Одоо жишээлбэл би талархаж байгаа зүйл дээрээ надад утас байгаадаа хүртэл би ингээд талархаж байгаа тэр 10 зүйлдээ оруулдаг байхгүй юу? Тэрнтэй адилхан ингээд маш олон зүйл байгаа. Journal бичих, залбирах те миний амьдралд байгаа гайхалтай зүйл байна гэж залбирах те одоо өөр юу гэдэг маш олон арга чарга байгаа. Тэр нь юу хэлэх гэдэг нь вэ гэхээр бид нар хэрвээ яг ингэж санаж яг өөрсдийнхөө өдөр тутмын хөвшил болохгүй бол бид нар мартна. Яагаад гэвэл бид нар бүгдээрээ л амьдралдаа хийх зүйл байна, завгүй байна. Гэхдээ одоо яг талархал гэдэг зүйлийг санаж явахаа яг өдөр болгон хоол идэхтэй адилхан, өдөр болгон нүрээ угааж, шүдээ угаадагтай адилхан яг тийм дадал зуршилын зүйл болох хэрэгтэй байхгүй юу? Яг ийм өдөр болгон хийдэг ийм мартахгүй хийдэг зүйл болох хэвээр. Тэгжиж бид нэр харцаа яг юм фокуслаж авч үлдэн, харцаа зөв зүйл рүү авч үлдэн, талархаж чаддаг болно. Тэгээд тэгснээрээ бид нэр дотор байгаа энэ хоосон зүйлээс ангижраад илүү гайхалтай зүйл бүтээхэд биднэрт тэр мэдрэмж талархал гэдэг зүйл аягүй туслан гэж би үздэг байхгүй. Тэгээд бас нэрээ дээрээс нь талархал гэхээрээ одоо ингээд байгаа зүйлдээ ханаад ингээд зүгээр суух гэсэн үг биш. Одоо жишээлбэл миний амьдрал бүх юм байгаа юм чинь би талархаж чинь гоё гэд залхуураад суух биш. Ердөөсөө биш. Яг жигнэс талархаж байгаа хүн бол яг тэрийг талархаад үнэлж байгаа ч гэсэн илүү гайхалтай болохыг хичээдэг. Одоо жишээлбэл надад ингээд одоо амар гоё байшин байлаа гэж бодъё л доо тийм. Тэгээ би тэр байшин байгаадаа амьдралдаа маш их талархаж байгаа. Тийм болохоор би тэр байшин дотроо ингэж нэмж гоё зүйл авч тавина, декорэшн авч тавина, дотор нь гоё засвар хийн те. Гоё тэр гэрээ цэвэрхэн байлгаан ингээд маш олон зүйл хийн штэ. Яагаад гэвэл би талархаж байгаа болохоор, яагаад гэвэл би хайрлаж байгаа. Миний амьдралд байгаад нь талархаж байгаа болохоор би тэр зүйлийнхаа төлөө гоё юм хийх байхгүй. Яг тэрнтэй адилхан талархаж ингээд зүгээр ингээд би болчлоо, би ханчлаа гэж суух гэсэн үг биш. Тэр чинь бол ингээд бас шал буруу өөр зүйл болоо явчихж байгаа байхгүй. Талархал гэхээр бид нэр ингээд байгаа зүйлдээ талархаад тэрийг ингээд ашиглаад илүү гайхалтай зүйл рүү хүрэх. Жишээлбэл одоо охтуудын дунд ингээд гол асуудал өгдөн шүү дээ. Миний яг энэ идэрхтэн болохгүй байна. Миний одоо энэ үзүмж таалагдахгүй байна. Миний хамар таалагдахгүй байна. Нүд таалагдахгүй байна. Уруул таалагдахгүй байна. Хүл гар бүх юм байгаа шүү дээ ингээд тоочоо дуусахгүй. Гэхдээ яг бид нар
бид нар гэтээ мэддэг байхгүй юу? Үнэхээр хороо дэлхий дээр ингээд хүлний өөх байдгаа зүгээр хүлгүй хүмүүс ч гэсэн зөндөө байна те. Дуртай газар руугаа алхаад зүгээр дуртай газар гэлтгүй зүгээр л гараад дэлгүүр өөрөө ороод идэх юм авч дуртай идэх юм авч чадахгүй хүмүүс байна. Хайртай үнэ очоод гараараа тэрвэрч чадахгүй те гаргүй хүмүүс ч байна. Хороо дэлхийг ингээд хараад гайхалтай зүйл хараад явах хараагүй хүмүүс ч гэсэн зөндөө. Бид нар энэ зүйлийг мэддэг байхгүй хамгийн гол нь энийг бүгдээрээ мэддэг. Энийг бүгдээрээ яг л нөө ристтэй адилхан үзэж хараад хэдэн секунд талархчаал мартчихдаг. Гол яагаад вэ гэхэд бид нар өдөр тутамдаа тэрийг өөртөө сануулж хийхгүй байгаа байхгүй. Өдөр тутамдаа талархаад энэ зүйл надад байна шүү гэж талархахгүй байгаа нь яг асуудал байгаа байхгүй. Тийм болохоор бид нар ингээ үргэлж мартчихж байгаа. Тэрний өрөөсөө бид нар муу хүн гэсэндээ биш бид нар зүгээр яг мартамхай хүмүүс байгаа байхгүй мартчихдаг. Энэ олон нөгөө амьдралын ингээд энэ нийгэмд хийх ёстой зүйлтэй ингээ холилдоод бид нар талархал гэдэг зүйлээ мартчихдаг ч юм уу те. Тийм болохоор гол зүйл нь бөөнөрөө талархал гэдэг зүйлийг яг амьдралынхаа гол хэвшмэл зүйлүүдийн нэг олгоё гэж би уриалмаар байгаа байхгүй. Одоо яг л сая хэлсэнчлэн өглөөс шүтээ байгаадаг шиг те нүрээ байгаадаг шиг яг гол зүйл болгоё. Тэгснээрээ бид нэр яг мартахгүй үргэлж цамж явах болно. Талархснараа бид нэр илүү гайхалтай нэг тийм эрүүл замаар дээшээ явж чадна, юм хийж чадна, бүтээж чадна. Маш их энерги ингээд ингээд одоо гоншунаад гэх юм одоо юм уу гэлж ашиглачлаа тий. Одоо энэ надад байхгүй байх гэж ингээ гоншунаад үйлц суух ашиглахгүй ингээд надад ийм гайхалтай боломжууд байгаа юм байна. Тэгвэл би энэ боломжуудыг ашиглаад илүү гайхалтай ирээдүйд хүрье гэдэг тэр зам руу, зөв зам руу, эрүүл зам руу явхад илүү туслана. Тийм болохоор одоо та нар зөвхөн 7 хоногийн чаленж хийгээд үзээрэй. Өглөө босоод цайгаа ууж хата ч юм уу те. Эсвэл цайгаа уучаад journal аваад гадаагаад ингээд кофе шоп ороод ч юм уу эсвэл заавал кофе шоп орохалгүй шүү дээ. Зүгээр гэртээ суугаа ингээд journal дээр миний талархж байгаа 10 зүйл ч юм уу те. Эсвэл өрөөнийхөө хаалгыг хааж байгаа залбирах ч юм уу. Маш зөндөө зүйл байгаа. Хамгийн гол нь тэрийг бөөнөрөө санах хэрэгтэй. Харцаа яг ингээд юм сахилга баттай яг энэ зүйл рүүгээ чиглүүлэх хэрэгтэй. Тэрнээс шууд мартна. Хүмүүс бүгдээ л мартна. Тийм болохоор бөөнөр мартахгүй гэдэг үрээ гаргая. Тэгээд талархаж амьдрий. Бид нар бол маш азтай хүмүүс. Бидний амьдралд олон хүмүүсийн мөрөөдөж байгаа мөрөөдөө зарим нь хүрч чадахгүй байгаа хүмүүсийн хүсэж байгаа зүйл бидний амьдралд байгаа. Тийм болохоор тэрийг мартахгүй тэр боломжуудыг ашиглаад илүү гайхалтай зүйл хийж бүтээхэд ашиглая. Тийм болохоор гайхалтай ингээд талархдаг байцгаая гэж уриалмаар байна.